За, ингээ хийч. За, одоо өөр юу авах вэ? Би хоёулаа жоохон яарахгүй бол цаг оройтлоо шүү. Уучлаарай ахаа. Энд их оочиртой байгаа юм чинь яаралтай үед өөртөө өгчлөх хэсэг буюу Scan Go хэмээх үйлчилгээ байгаа. Scan Go, Scan Go тэр нь яадаг юм бол? Бид өөрсдөө авсан бараагаа уншуулаад утсаараа тооцоогоо хийдэг үйлчилгээ хэсэг юм. Саяхнаас энэ үйлчилгээ оруулж ирсэн юм байна лээ. Энэ бас оочир арай багатайгаас гадна маш сонирхолтой үйлчилгээ юм байна лээ. Ашиглагдаг хэлбэр үү? Монгол хэл дээр үү? Тэгэлгүй яах вэ? Иймар сүлжээ дэлгүүр маань тус үйлчилгээг Монгол орны зах зээлд хэрэглэгч нартаа зориулан оруулж ирсэн учраас бүх заавар монгол хэл дээр байх болно. Гадаад хүмүүс англи хэл дээр, монголчууд бид ч монгол хэл дээрээ үйлчилгээг авах боломжтой болсон гэсэн үг. Тэгээд аваа ашиглаад үзье л. Тэгэх үү? За, хоёулаа ашиглаад үзье. Scan Go буюу өөртөө үйлчлэх хэсэг нь E-Mart сүлжээ дэлгүүрийн үйлчлүүлэгч нартаа зориулсан цоо шинэхэн үйлчилгээ юм. Тус үйлчилгээг ашиглахын тулд харилцагч танд ухаалаг утас болон бусад төлбөр тооцооны хэрэгсэл байхад л хангалттай. Тус үйлчилгээг нэвтрүүлснээр кассын ачаалал буурах, харилцагч та яарсан чухал ажилтай үедээ өөрөө өөртөө үйлчилж хүссэн зүйлээ амжилттай худалдан авах бүрэн бололцоо нээгдэж байгаа юм. Ийм гоё үйлчилгээ нэвтрүүлсэнд баярлалаа. Ёстой хурдан юм байна. Маш их таалагдлаа. Баяртай. Баяртай.